Ийм би чихэд эртний халаасын үг эргүү бацааны сурах түүх гарах тул сургуулаа төгсөөгүй сурагчид үзгийг хоригдж байна. Нууцаар үзсэн тохиолдолд хариуцлага бий хүлээхгүй. Хоригдсан шүү. Харин үзэгдэх хүмүүс лайкадаа subscribe-аа юу ч бодлого юндөнгөөгөө дуусаад эсвэл зүгээрээ сайхан тоглоод байж байлаа л да. Хүмүүс намайг энгэж байгаа мөн үү? Би таны фэн шүү. Таны хүнддэг шүү. Намайг их гой гой хэлээд би их маш гоё урамшаа илүү их хэлээ бодож байлаа. Гэтэл нэг хаа хиста ямар ад залгаа ингэж байгаа юм бэ хиста чи яг хийний юм бэ? Миний бис нэг хоёулаа үдээс хугаа гэж намайг үтв. Би одоо үдсэн хүн болгоныг нь өдөөгийн гаргадаг өнгө шиг гэж биш ээ. Ийм болохоор өөрийг өчнөө дичнэн ахи гэж бодоод ихтэйгээ хийдэл миний кигэр болоос. Гэвч намайг сугаа ад ингэж бичээн би ад ямар нэг ингэ ачшуу нэг хуруугаа хийж өөрийг нь ачгүй. Хачууд нь эскатор үхэлтийн шээж байгаа. Өөрийг нь дахиж авч дахиж илүү гэдгийг мэдүүлхийн тулд өөрийг нь хайнергүй устгасан. Гэхдээ нөгөө төсөн тийж байгаа. Дахиад нэг нисээ нэг нисээ бисламин гэж намайг өгөө. Би дахиад оттж байгаад адаар чиний анжилуу чинь алга бигээд октргүй лөө огт өлшөөлгүй ананас амбастыг явуулж байлаа. Нөгөөд чинь чашисмаа мэдсэн дэрүү намайг ганц нэг гэлэг мэн гэж намайг өгөө. Бихээр нь би ганц хүний занааг нь гаргадаг юм аа яд гин чамайг асах хвасан гэд араас нь хөж байгаа Рикард гэж өвсөн бүхсэн дээр нь биш шадил байдын шээж сайхан надуу бидаа бол чи юм сук иштэг гэж бидаа сукта намайг дахиад үдсэн би таалас нь ороод нь тачсан заваав. Хөсн юмтин үхэлтэг нь нүүстөл өөрө хүчиж надад үхсээр байгаа. Би хайнаргүй араас нь өрийг нь асахын Ахчнаад цаг мэсэн та кигдэг бол миний хайцныг шүдэ. Өөрийг нь ах үнхий сайхан биш. Өнөөдөр чи тий за ингэ чи чамайг зэнсэндэ адамын гэж намайг хараасан. Би хэнди дахиад өөр хүн гэж тэр хүн зовсаа дахиж ахи гэж удаа ингэж хараад иминин би сайхан сэтгэлээ өөрийг нь трибл кигээр өгсөн тоглолтыг болгосон. Миний мэт шаттай болчихсон би тийг заттай юм багшаараа болоод гэж нэг хүн хэлсэн. Тоглолт дуус том шаасан нөгөө бат шигтэй танд шавар нь тохиолдож байна.